Байна уу ээжээ? Аа, зүгээрээ. Би сайн уу? Хүү нам тавь. За. Хүү ажилдаа орой байна уу? За, ажилдаа очлоо ээж. Хайртай шүү. За, ээж чинь хүүдээ хайртай шүү. Залгиж ирсэн ертөнцийг нь анзаарч ирсэн 10 жил. Хэдэн үрсэ жаргах гэж л хичнээн өглөө болсон бол хэтэрхий их ядрахтай хаяа би нүддгийг хаж явах хэрэггүй, хаяаг нь би сахихыг нууцсан гуниг зүрхийг нь хүүн тань мишэл гинэ. Хүүтэй үргэлж аялдаг хатан пүвэн аялал хөдөөг би цуурай дундаас ялгаж сонсож ирсэн. Сүдэм тэнцэн хорвоо цагаан мөртөө яваасаа гэж сүггүй бурухдаас булаа зүгээ надад амтлуулсан. Үнэршлэх зүудний ертөнцийг минь 5 8 оруулсан. Там нь байдаг болохоор сүнс зэлэм харанхуйд би сүүн нөмөрч унтдаг. Юу ч байсан болгоно гэд, юу ч байсан олно гэд, юу ч байсан үзнэ гэд, бүгдийн та минь тоолно гэд, бидний төлөө хуруу хумсаа хайрлаагүй. Таны гэхэд аз жаргал бүгдээрээ зэрэггүй. Буцаа жоохон болоод тэнгэр цээж олоод миний хүүгийн хоолойг нүдэ боосон би гүйж болоод эргээд очив гэсэн данч олон харагдах ёо. Нүдээс нулимс урсаж байна, та маань үнэхээр ядарч байна, таныг үнэхээр санаж байна, тантай байхад сайхан байна, таньгүй бол ээж амьдрна гэсэн бодол дээр. Таныг ойлгож үзээгүй, таныг сонсож үзээгүй, таны үгийг аваагүй, алдаж явахаа бодоогүй, алдаанаасаа сураагүй, алдах хүүгээ үнэхээр уучлаарай та минь. Тэрийг надад хэрэлцэн өсвөр насанд олон. Тэний жавхад оройтоход минь хоол нь хүртэл халуун. Бүүвэс намайг унтуулгахдаа тэр үед надаас залуу. Тэгээд бодоор би чинь үнэхээр ухаан муутай малуу. Ихэнхээр алаг болохоор хүн шир алаг гэд юм а. Ийм учраас хүү чинь танд худал зүйлсийг хэлдэг юм а. Хоосон далах гэдэр молко алга гэдг юм а. Тийм болохоор хэзээ ч танд шалтаг тооцож явдаг юм а. Харц шидийг охид олон чээчиг тэр болгон хайрлах хоор. Тийм учраас би чинь танд зовлон тооцож үзээгүй. Үүрч явсан зовлонгийг би өвлж авахар ирлээ. Үүр цайхад мишиж ирсэн хүн танд ирлээ. Ирлээ. Тэнийг би алдаа хийхэд тал намайг харагдах юм. Тэр хилзэж хойшоо суухад тал намайг дэмжиж ирсэн. Ийм болохоор хайртай шүү гэх үг таны хажуу жижигдэнэ. Хайртай шүү би ээжээ гомдоож исэн бол мөн хүүгээ уучлаарай, уучлаарай. Мөн хүүгээ уучлаарай. Амен. Бусдын бодол хэн ч биш байшин таны хаан хувь би дуучин. Эхийн нулимс гашуун байсан ч үеийн найзад дуулгасан их хүрсэн чимээгээр дэлхий биднийг сэргээ.